Сангийн сатвайр зүг шифтарийн банк нь нүүс данстай гэдэн баримдаар нотлогдсон тул албан тушаалаасаа буухад хүрээд байгаа тухай мэдээлэл зөвсөнтэй холбогдуулан тэрээр өнөөдөр тайлбар хийлээ. Түүний тайлбарыг одоо хүргэе. 4 сарын 1-н 4 сарын 2-нд намайг Америкийн нэгдсэн улсад байхад бол 90 сурвалжлах сэтгүүлчдийн олон улсын холбооны дарга Жерард Райл гэдэг сэтгүүлч хүн надад уулзаад тэнтэй холбоотой асуултуудад тодруулга авъя гэдэг юм хүсэлтэй байсан. Тэгээд тэр хүн бол хэлэхдээ ингээд олон улсын сэтгүүлчдийн баг ингээд ажиллаж байгаа. Тэгээд офшор одоо зоонуудад бүртгэлтэй компаниудын мэдээллийг ингээд шалгах явцд бол таны нэртэй компани гарч ирлээ. Тэгээд энэ компани данс нь бол Швейцарт байд юм байна. Тэгээд энэ талаар та одоо мэдээлэл өгнө үү гэсэн. Тэгэхээр би бол тэр хүнд бол яг бага байдлыг үнээр нь хэлсэн. Миний нэр дээр бол 2008 оны 5 сарын 5 сараас бол энэ Legend Plus Capital Limited гэдэг компани бол бүртгэлтэй байгаа. Тэгээд тэрний данс нь бол Швейцарийн банкнд үүдэг нэг л одоо зүйл. Одоо өөрөөр хэлбэл офшор данс гэсэн үг л дээ. Ийм байдалтай байгаа. Тэгээ одоогийн байдлаар энэ компани дансанд бол 1658 евро буюу Монгол төгрөгөөр 3 сая төгрөг бол байгаа. Тэгээ энэ бүгдийнхээ бол би хөрөнгө оруулагынхаа орлого талд нь бол өөрийнхөө дотоодын одоо буруу компани орлоготой зүг нэгдүүлээ бол бүртгүүлчдэг. Ийм бол байдалтай байгаа. Энэ бүх зүйлээ бол хэлсэн. Тэгээд яг одоо өнөөдөр та нартай уулзж байгаа адилхан бас хилэн далангуу ярилцсан ийм зүйл болсон. Энийг нэгдүгээр тавханд хэл гисэн. Тэгээд би сая хэвэл мэдээл би бол өөрөө өчтөрөөр ирсэн шин. Тэгээд өнөөдөр буугаад энэ хэвэл мэдээлүүдийн одоо байдлаас ингээ харахад бол зарим нь бол жоохон одоо бурууч гэдэг юм уу тийм ээ. Өөр өнцгөө өөр тайлбарсан байна. За энэ нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудлын үед бол энэ шинжлэх ухааны газар за ерөнхийлөгчийн зүгээс энэ байрж явуулж байгаа айлгалтай тэмцгийн үйл явц шинжлэлийн өөрчлөлтийн үйл явцыг бол би тууштай дэмжиж байгаа. Энд одоо ямар нэгэн бас саадтур болох ямар нэгэн хүсэлгүй байгаа гэдэг хэлсэн. За 3 дугаарт энэ одоо компани би зөвхөн хугацааны хувьд танаар бас өөртөө ойлгоно үү гэдэг юм. 2008 оны 5 сар гэдэг бол сонгуулиас өмнө сангийн сайд болох хэсэг нь тодорхойгүй. Сангийн сайд бол 2008 оны 10 сард болсон. За оюуны талбай хэлцээр бол бүр 2009 оны 7 сараас эхлээд оролцсон. Тэгэхээр энэ бүх зүйлтэй бол огт холбоогүй. Өөрөөр хэлбэл миний 2008-аас 2012 оны хооронд үйл ажиллагаа явуулж исэн ажил албан тушаалтай бол огт холбоогүй. Тусдаа одоо хувийн бизнестэй холбоотой ийм зүйлээ гэдгийг та бүхэнд бас хэлэх гэсэн юм аа. За дөрөвдүгээрт нь би бол алдаа гаргасан уу? Алдаа гаргасан. Яагаад гэвэл энэ компанийг хөрөнгө оруулагынхаа мэдүүлгээр бол бичих ёстой байсан. Одоо хэдийгээр компани дансан дээр нь одоо 3 сая төгрөг өгдөг ч гэсэн тэр компани нэрийг бичээд бичих ёстой байсан. Энийг бол хийгээгүй. За ийм нөхцөлд бол хариуцлага хүлээдэг. Энэ хариуцлага хүлээх асуудлыг бол улсын их хурл шийднэ. Тэгвэл байгуулга нь бол өөрөө шийддэг. Би бол өөрөө улсын их хурлын дарагтай бол ярьсан байгаа. Тэгээд энэ асуудлаа бол шийдвэлнэ. Ер нь бол ёс зүйн хувьд бол хариуцлага хүлээх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа гэдгийг хэлэх гээ. Нэгдүгээр асуудлын хувьд бол тэр сая доллар гэж яриад байгаа зүйлийг бол буруу одоо байна гэж хэлэх гээ. Өөрөөр хэлбэл таны данс энэ компани дансанд хамгийн ихтэй хэдэн төгрөг байсан бэ гэж асуусан надаас. Хамгийн ихтэй бол анх төгөлрөхтөө сая орчим төгрөг байсан. Асуудлын гол нь бол энэ тав бүгдээрээ мэдээ 2006, 7, 8 оны үед манайх эдийн засаг бол нэлээд өсөлттэй байсан. Тэгээд одоо манай найс нарын зүгээс компаниуд нь харилцан ашигтай. Тэгээд тухайн үед бол бас барууны банкуд ирээд энэ илүүдэл одоо орлого байгаа бол та нар бол энэ маягаар ашиглаж болно гэдэг ийм зүйлүүд ярьж ирсэн.
тийм аягаар нийлүүлсэн хөрөнгө нь бол тийм байсан гэж хэлснийг бол буруу ойлгосон билээ. Би дахиад хэлье. Энэ одоо компани насан дээр байгаа мөнгө нь бол Монгол төгрөгөөр бол 3 сая төгрөгтэй тэнцэх юм мөнгө байгаа. Энийг бол би хөрөнгө оруулагынхаа мэдүүлэг дээр нийт компанийнхаа хөрөнгөцөө зүг битсэн байгаа гэдгийг хэлсэн. Ёс зүйн хариуцлага энэ хуулийн дагуу авилгалттай тэнцэх хуулийн дагуу болон хувийн болон нийтийн ашиг сонирхлын хуулийн дагуу хөрөнгө оруулагын мэдүүлгтээ одоо санамсаргүй юм уу санаатаагаар тодорхой зүйлээ орхигдуулсан нуун дарагдуулсан байх юм бол байгууллагын арга хэмжээ авах ёстой. Тэгэхээр энэ арга хэмжээ авах эрх нь бол улсын их хурлд бол байгаа. Би энэ бүх зүйлээ бол яг дэлгэрэнгүйгээр бол авилгалттай тэмцэх газар тайлбарыг өгж байгаа. Мөн улсын их хурлын дарга болоод би ёс зүйн одоо болон ямар ч хариуцлага хүлээхэд бэлэн байна гэдгийг бол хэлсэн байгаа. Энд бол бус хүмүүст үлгэр дуурайл болох ёстой гэж би бодож байгаа. 3 дугаар асуудлын талаар бол би тэгж болов мэдэхгүй. Энэ ямар ч үйл ажиллагаа болдог. Одоо бид нэр бас нэг ойлголт нэгтгэмээр байна. Нөгөө энэ зүгээр офшор дээр байгаа данс гэсэн үг байхгүй. Татвар төлдгөө данс гэсэн үг байхгүй. Банкны одоо аль ч банк дээр байгаа данстай адилхан данс гэсэн үг байхгүй. Тэгээд үйл ажиллагаа явуулаагүй байхад хамгийн ихдээ 1 сая доллар байсан гэж байна шүү дээ. Тэгэхээр яг энэ орлого ямар замаар орж ирсэн орлого? Энэ нөгөө нэг анх нөгөө одоо би өөрөө болон 3-4 найзтайгаа нийлээд энд мөнгө төвлөрүүлээд тэгээд ер нь хувьцааны бизнест оролцъё гэж бид анх бол ярьжсэн. Тэгээд энэ бол 2008 оны 5 сар гоош та мэдчихэе. Тэгээд үйл ажиллагаа явуулаад ашиг орлого олж ирсэн бол би бүртгүүлээд явуу гэж дотор бодож ирсэн. 2008 оны 10 сар гэхэд би бол сангийн сайд болсон. Ямар уралцах өөрөө 1-р болцоогүй. 2-р ерөөсөө 10 сар гэхэд хямрал болцсон. Манай найз нар бол нөгөө илүү орлого гэж тооцож ирсэн юм нь бол өөрсдөд нь хэрэгтэй болсон учраас автсан. Тэгэл одоо энэ компани бол зүгээр харилцах данс шиг байгаадсэн гэсэн үг. Та найз нараа дурдж болох уу? Танай найз нар тэр 1 сая долларыг тухайн данс руу төвлөрүүлэхдээ Монгол улсад татвар төлсөн байдаг болов уу? За би тэрийг нөгөө яг зохих байгууллагууд нь хэлээ. Тэд нар бол төлсөн баг гэж хэлдэг. Асуудлын гол нь бол намайг гэмт хэрэгт буруутгаад байгаа юм ерөөсөй байхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл энд мөнгөтэй байна, энд данстай байна гэсэн асуудал. Хамгийн гол асуудал нь юунд дээр яригддаг байгаа юм гэхээр та энийг хөрөнгө оруулагынхаа мэдүүлэг дээр энэ компани дурдсан уу? Орлогоо мэдүүлсэн үү гэдэг л асуудал. Тэр гадаадын яг сэтгүүлчдийн байгууллагын хүмүүсийн тавьсан асуудал нь ч тэр. Би орлогоо бол байн мэдүүлчихсэн, орлогоо. Одоо тэр компанийн дансан дээр байгаа орлогыг компани нэрээр нь бүртгүүлэг байна. Та тэгээ ямар шалтгаанаар одоо тийм компанийнхаа нэрийг бичээгүй юм бэ? Хөрөнгө оруулалт мэдүүлэг дээр. Би яг тухайн үедээ нөгөө офшор компани чинь ингээд нөгөө шууд миний нэр дээр байдгүй байхгүй. Тийм болохоор одоо тухайн үедээ нэгдүгээрт одоо харьцангуй мэдлэг муутай байсан ч гэдэг юм уу тэмээ. Эсвэл тэн дээр ингээд их баг мөнгө байгаа учраас Монгол төгрөгөөр шилжүүлэх орлогын тавиад байхад болох байх гэж бодож байсан. Тийм л зүйл. Шууд таны нэр дээр байдггүй гэсэн мөртлөө таны нэр дээр байгаа компани гэдэг ач ямар ч юм. Таны нөгөө офшорт бүртгүүлнэ гэж байна шүү дээ. Одоо ингэдэг нөгөө British Virgin Island, Cayman Island гэдэг ингэ. Энэ бол нөгөө нэг голдуу хүмүүс эзэн нөгөө шууд ингэ харагддаггүй тим байдал байдаг байхгүй. Тэгэхээр энэ нөгөө эрен сурвалжлах сэтгүүл зүгээх юм бол яасан бэ гэхээр ян зүрийн ингэ компаниуд байна. Энэ компаниудын цааталт ямар хүмүүс байна гэдгийг л ирсэн билээ л дээ. Тэгээ ирээд энэний ардалд улс төртэй холбоотой хүмүүс байвал ямар ямар хүмүүс байна гэдэг асуудал. Тэгээ би бол яг ингээд өөрийнхөө нэрээр бүртгүүлсэн байсан учраас миний нэр гараад ирсэн билээ. Тэгээд надаас тэр хүмүүс бол асуусан байна. Тэр дансан байгаа нарийн хөрөнгө бол хууль хэсгийн мөнгө. Юусо асуудлын гол би одоо хэлээд байгаа юм нь бол хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр би энэ компанийн нэрийг бичсэн байсан бол миний хувьд ямар ч асуудалгүй байхгүй. Тэгэхээр 2008 оноос хойш таны хөрөнгө оруулагын мэдүүлэг худлаа болчихно гэсэн үг үү? Орлого талдаа бол худлаа биш. Нөгөө компанийн нэр
бичгээр л одоо ганцхан компанийн нэр бичгээр яваад гэсэн гэсэн үг. Яг тэр тэндээс орсон орлого гэдэг яаж нотлох вэ? А тэр орлого биш байхгүй. Өөрөөр хэлбэл компани угаад данстай болчихлоо шүү дээ. Тэр дансан дээр байгаа мөнгө л байхгүй. Тэрнээс үйл ажиллагаа явуулах байхгүй компани. Миний Монголд байгаа компани орлого тэгээ дээрэс нь одоо энэ жилийн хувьд юм аа. Би бол яг хөө энэ 12 оныхоо барьцаа хийж байна л да. Тэгээ энэ дээр одоо 3 сая төгрөг нэмээд одоо 1658 еврого төрөөр шилжүүлэхээр ойролцоогоор 2 сая 8900 болж байгаа байхгүй. Тэгээ тэрийг өөрийнхөө Монгол дугаа компани орлого дээр нэмээд хийж байгаа. Ийм байна л да. Та хэвлэлд өгсөн ярилцлагатаа та тухайлбал би өөртөө санаа зовхгүй байна. Гэр бүлтэй санаа зовж байна. Би огцорч магадгүй гэсэн тиймэрхүү мэдээлэлд хийцэн байна л да. Тэгэхээр үнэхээр энэ нөхцөл байдлаас болоод та огцрох магадaltaа гэж үзэж байна үү? Тэг. Би бодлоо. Ер нь бол би ёс суртахууны хувьд бол үлгэр дөрөө болох ёстой гэж үзэж байгаа. Тэр утгаараа бол хурлын дараад бол би хандъя гэж өөрөө бодож байгаа. А тэгтээ их хурл шийднэ. Одоо надад ямар хариуцлага оногдуулах вэ? Сэтгүүлчдийн надад танилцуулснаар бол ер нь яг офшор компанид бүртгүүлж байгаа гэдэг нь гэмт хэрэг биш ээ. Хамгийн гол нь улстай төлөх ёстой татвараа тухайн одоо офшор компанид байгуулснараа татвар төлөхгүй л одоо илүү ашиг олдог том компаниуд байдаг юм аа. Тэгээд их орлоготой хүмүүс одоо ингэж нуурчдаг. Тэгээд тийм маягаар л хайсан юм билээ. Гэржийн арал болохоор Монгол улсаар хор татрын гэрнээс чөлөөлөгдсөн байсан олон 30 гаруй улсын нэг гэдэг л да. Тэгээд та сангийн сайд багта яг энэ гэржийн арлыг Монгол улстай давхар татрын гэрээнээс цуцлах асуудлыг яг гардаж хийж амжаагүй байсан. Тэгэхээр яг энэ та өөрөө гэржийн арл дээр бас компанитай байсан та ч холбоотой юу? Үгүй. Би бол ер нь Монгол улсын хувьд давхар татрын гэрээ бол Монгол улсад ерөөс ашиггүй байхгүй. Яг тэгвэл давхар татврын гэрээ ямар зохицуулт идэг вэ гэхээр гадны улс манайх руу хөнгө оруулалт хийхээр татвар өнгөлт эдэлдэг. Манайх гадаашаа хөнгө оруулалт хийхээр тухайн улс татвар өнгөлт эдэлдэг байхгүй. Тэгэхээр манайх шиг юм жижиг буура эдийн засгийн улсууд бид нар гадаашаа хөнгө оруулах гэж баг байхгүй. Тэгэхээр дандаа гадныхаа хөнгө оруулж ирээд манайхаас татвар өнгөлт эдлэх байгаа байхгүй. Уг нь харилцаа ашигтай. Тэгэд би бол ерөөсөө Монгол улсад бол энэ татварын хөнгө оруулалт бол ашиггүй байна. Юу давхар татврын гэрээ аль болохоор бүх татварууд өөрчлөлт оруулах гэдэг бүгдэнд нь өөрчлөлт оруулахыг хүсэл тавьсан. Нэгэн ч одоо хариу ирээгүй. Яг л өөрчлөлт нь ашигтай байчихсан. Тэгээ хуцаанд дуусан гутны бүгдийн өчнөг болгоё гэх юм санаалт. Та улсын хурлын дараад хандна гэж байна шүү дээ. Таны хүсэлт чинь агуулга нь ямар байх вэ? Би альбан шуулаасаа огцрох хүсэлтэй байна. Эсвэл миний асуудлыг шийдэж өгөөч гэдэг. Юу нэг агуулга нь ямар байх вэ? Таны хүсэлт. Би яг хуулийн дагуу ёс суртахууны хариуцлага одоо хүлээх ёстой гэсэн ийм л өргөдлөг гэж Тэрээр энэ хүн нөхцөл байдлаас үүдэн хариуцлага хүлээхэд бэлэн гэдгийг хэлсэн. Өөрөөр хэлбэл Швейцарын банк нь дансандаа 1658 евро буюу 2.9 орчим сая төгрөгтэй 2008 оны 5 дугаар сард найзуудын хамт хувьцаа арилжаалах компани байгуулж байсан ч хөрөнгө орлогын мэдүүлэгтээ нэг ч удаа энэ компанийн талаар мэдээлээгүй учраас ёс зүйн алдаа гаргасан гэдгийг хүлээн зөвшөөрлөө.